Сайн байцгаана уу? Нолоочууддаа хайр түгээе. Мэндчилгээ хүргэлтийн хамт олон маань энэ цаг мөчид хорвоод мэндэлсэн хосгүй баярын өдөр нь тохиож байгаа хайртай ээж Аягүй хэмээн хаяглаж үр хүүхдүүдийн зүгээс илгээсэн гэнтийн бэлгийг уламжлах гэж байна. Мөн түншлэн алс холын Австрали улсад суугаа охин Амкагийнхан зүгээс ээждээ хязгааргүй хайртай шүү, таныгаа маш их санаж байна гэсэн сэтгэлийн үгс бүхнийг нь энэхүү цэцгийн баглаанд шингээн өргөн барьцгаая. Ээж хүн гэдэг үрээ хэвлийдээ 9 сар сэтгэл зүрхэндээ үүрд тээдэг шүү дээ. Ачлал хайрын дээд нь болсон агуу ээжийг нь бүгдээрээ гэнтийн бэлгээр хамтдаа баярлуулцгаая. Сайн байна уу? Төрсөн өдрийн мэнд хүргэе. Мэндчилгээ үргэлт маань үргэлж ирсээр Аягүй эгчийг зарим хүрэлцэн ирээд байна. Энэ өдрийн мэнд хүргэе. Үу баярлалаа. За, тэгээд жил болгоны 12 сарын 3-наар лайкогч дээр ирдэг ажилтаа боллоо. Надад мэндэлсэн нандин сайхан өдөр гээд энэ дээр бичлэгтэй явж байгаа. Үзэж байгаа бүх таньдаг хүмүүсийн нэрийн өмнөөс, налай эгчүүдийн нэрийн өмнөөс төрсөн өдрийн мэнд хүргэе. Эгчтэй нь хуйлдаад, их олон хүмүүстэй хуйлдаа таныг хүлээгээд зогсож байна. Одоо хоёулаа дуугаа маш сайн сонсъё. Ноднин эгч дүү хоёр нь надаар нийлээ танд гоё сэтгэлийн бэлэг өгч явуулаад баахан уйлуулсан шүү дээ. Харин энэ жил болохоор арай өөр хүмүүс. Хол байгаа хүн байгаа юу? Хол байгаа хүн байгаа. Байгаа шүү дээ. Манай хоёр дахь охин. Охин хаана байдаг вэ? Австралид байгаа. Охиноо санаж байгаа юу? Санана шүү дээ. За, тэгвэл одоо дүү нөгөө холыг ойртуулж эрхэм сайхан энэ ээжээс төрөн гарсан охидуудаас илгээсэн мэндчилгээг уламжлах гэж байна Айкогч. Тэгээд бэлгийг шууд өгөх гэхээсээ илүү эхлээд гоё үг хэлнэ дүү. Тэгэхээр сайн сонсъё тийх үү хоёулаа. 10 сар хэвлийдэн тээж ангир уургаан бидэнд цадтал хөхүүлсэн алтан дэлхийг наддаа таниулсан авралын шүтээн ижиймэн тандаа хэлэх үг бидэнд байна. Цэл залуу насыг тань ноосорлож цээжиндтэй нэрхэлсэн. Цэцэг шиг дэлгэрч цэвүүр ариун хайраас чинь ургаж хүн болсон. Омголон залуу насыг тань ноосорлож орчлон хорвоод мэндлэхдээ хүний орчлонд байж болох хайр хайрын дээдийг танаасаа хүртэж өссөн. Газар дээр ганцхан биднийг гэж ижиймэн та ямар ч их өвдөстэй төрсөн юм бэ. Өвлийн хүйтэн дааруулчихгүй юм гэсэндээ өөрөөсөө ч илүү биднийг зузаалдаг байсныг тань өлсөгчихгүй юмсан гэсэндээ өдөр шөнөгүй их ажилдаг байсныг тань өнгөт энэ орчлонд бүдэрчихгүй гэсэндээ өөрөөсөө ч илүү биднийг хайрладаг байсныг нь бид мэднэ ээжээ. Одоо харин болно ээжээ. Орчлон таныхан хайрыг хүртэж өссөн охид нь цөмөөрөө том том болцгоосон шүү. Дэндүү их хайраар энхрийлж өсгсөн таныхаа ачийг хариулах их бодлын дор дараатай явдаг болсон шүү. Бүтэн нойртой ч хонж үзээгүй, бүлээн цайгаа ч гүйц залгилж үзээгүй. Бид бүхний төлөө насан туршдаа хичээж яваа ээж минь тандаа хэлэх талархлын үг бидэнд байна. Би ээжийнхээ нууж усгасан нулимсанд нь нуугдаж ургасан цэцэг нь юм шүү. Би ээж таныхаа хайр хайрын дээдээс бүрдсэн хүмүүний нэгэн урсгал юм шүү. Ээжээ, бид таны үргэлжлэл шүү. Энэ орчлонд жаргах цаг дэндүү ойрхон байгаа учраас миний ээж одоо харин эрүүл энх л байгаарай. Дандаа гоё гоё мэдээгээр ээжийгээ баясгаж таныгаа дагуулад тэнгис далай тойроод дэлхийг тойрч аялах том бодолтой яваа шүү. Тэр болтол харин эрүүл энх байгаарай. Төрсөн өдрийн мэнд хүргэе гэж. Хөөрхөн хүүхдүүдээс нь танд гэнтийн бэлэг илгээсэн байна. Онцгойлон бас Австрали улсад суугаа охин Амкагаас нь ээжийг миний өмнөөс чанга тэврээд гоё гэнтийн бэлэг бариарай гэсэн байна. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Бичлэг маань үргэлжилж байна. Айкогч, ер нь ээж хүний хамгийн гоё зүйл нь хүүхдүүдээс л гэнтийн бэлэг авах байх гэж бодож байна. Миний эгчийн охидууд жил болгонд янзын гоё баярлуулдаг. Гэхдээ энэ удаа бас гэнтийн бэлгээр. Surprise барьсан. Одоо тэндээс бичлэгийг үзэж сууж байгаа эко эгчээ. <laughs> Охиндоо хандаж, хүүхдүүддээ хандаж гоё үг хэлье. Сэтгэлээсээ хуваалцъя. За, баярлалаа, үр хүүхэд минь мундаг шүү, сайн яваарай. Ёстой мундаг охидуудаа би баярладаг штэ, гурван охинтой нэг хүүхдтэй ёстой сайхан. Ингэж би ингэж гоё зас гэж би мэдээгүй. Ёстой баярлалаа. Энэ бол эхлэл. Одоо араас нь үргэлжлүүлээд хот мот руу яваад зээ. Янзын гоё төрсөн өдөр болох юм байна лээ шүү. Тэгээд баярлалаа. Дүүтэй эгчтэй хайртай шүү. Тэгээд Аяко эгчийн охидууд нь их олон зүйлийг дүүгээр нь хэлсэн. Тэгээд тэр дундаа зүүнний сүүгчэрч урсах он жилүүдийн урсгал, зүгээр л миний ээж дэргэд минь байж хайрлаарай. Ээжээ, ээжээ гэд дуудахдаа баярлаж байдаг ижил хэдэн өрсөлтийн та маань урт наслаж хайрлаарай Аяко эгч төрсөн өдрийн мэнд хүргэе. Дүү нь тэгээд энэ удаа нэг биш хоёр цэцэгтэй ирсэн. Тэгэхдээ энэ цэцгийг болохоор хүүхдүүд нь надаар дамжуулаад эгчид нь илгээсэн. За. Тэгэхээр гүлний эгчийгээ бас бичлэгтэй урих шаардлагатай болж байна. Гүл эгч маань гарч байгаа байх. Тэгээ дүүгээ баярлуулах гэж зогсож байхад нь бичлэг рүү гэнэт уриад оруулаад ирсэн. Тэгээд мэдээж Амка маань их олон зүйлийг дүүгээр нь хэлсэн. Өнөөдрийн манай энэ гэр бүлийн амьдрал бий болоход маш их үнэтэй хувь нэмрээ оруулсан эгчдээ мамадаа маш их баярлалаа. Миний ээжийн жаргал зовлон аль ч үед түшиж байдаг. Тандаа хязгааргүй хайртай шүү. Тэгээд таньгүйгээр ээжийг төсөөлөхийн аргагүй. Тэгээд эмээ минь байсан бол бас энэ цаг мөчид бид баярлалаа гэд энэ цэцгийг бариад очих байсан байх аа. Тэгээд ээжийн минь оронд ээжийн минь ээжийг орлож эгчийн энэ сайхан хайраараа үргэлж түшиж байдагт баярлалаа гэд энэ сайхан цэцгийн баглааг ээжийнхаа эгчид бас өргүүлсэн байна. За, тэгээд танд энэ гэнтийн бэлгийг өргөн барьж байна. Австрали улсаас. Хандаж мамагийнх нь хэлэх үгийг сонсъё. Баярлалаа охиндоо. Тэгээд хүний газар бие бодоороо миний охидууд мундаг, би мундаг. Бүрхийг тулгамдаад би мундаг охидуудаараа бахархдаг. Миний охидууд мундаг шүү. Тэгээд Амкада, Амакада, Айслуда, Майкада миний дөрвөн охин мундаг дөрвөн охинтой би бахархаж байна. Дүүдээ төрсөн өдрийн мэнд. Баярлалаа. Гоё санагдаж байна. Эгчтэй болмоор санагдаж байна. Тэгээд энэ цаг мөчид бас энэ бичлэгийг манай налайхан ард түмэн тэр чигтээ үзэх байх гэж бодож байна. Онцгойлон би бас өнөөдөр Аягүй эгчийн маань төрсөн өдөр. Тэгэхээр бас тэнгэрт суугаа аав ээж хоёрыг нь би бичлэгтээ дурсмаар байна. Эрхэм сайхан аав Дусун ах маань ээдээ ямар гоё дуулж хуурддаг, урлагийн ямар гоё мэдрэмжтэй хүн байсныг бас ээж Замеда эгч маань ямар гоё эрүүл мэндийн салбарт хоёргүй сэтгэлээр зүтгэдэг байсныг гээд ээдээ сайн аав ээжийн үргэлжлэл болсон сайхан охидуудад эрүүл энхийг хүсье. Миний эгч нар эрүүл байгаарай. Аягүй бол дараа жил дахиад ирэх юм шиг байна. Тэр болтол эрүүл энх суугаарай. Сайхан баярлацгаагаарай. Баярлалаа.